Ирээдүйн нь хүүхдийн болохоор хэд соёлдон хайртай халимгчууд нандин өвөн хүүхдүүдэн уламжил хийхэд чийж хүүхдэн харан сэтгэл тайлгарч байдаг. Оросын нэгэн жураач жангар туудын жургийг журах гээд жангар судлаач нараас зөвлөг авахын зэрэгчөө халимг улсад хурж халимг Монгол хүмүүсийн дүр төрхийг жургадан бор материал болгож үүнийхээ суурин дээр жангар туудын баатрын дүрийг амьдуулан журсан байна. Жишээлбэл энэхүү халимг насны дүрийг үндэслэж хонгийн алтан чөөж баатрын дүрийг босгосон гэдэг. Баруун Монгол ойрд халимгийн дундаас жангар үүссэн гэж зарим судлаач үздэг болохоор энэхүү халимг монголчуудын зүс төрхийг үндэслэж жангарын баатруудыг журсан байна. Ер нь жангарын баатар нь үнэн хүн түүхэд хэрэгээс үүсэлтэй юм уу? Аль эсвэл зөвхөн туулын баатар тэдий юм уу? Үүнээ тухайн эрдэмтэд хараахан санал нэгдээгүй байсан. Гэтэл түүхэд баатар байсан бол жангарын баатар нь халимг монголчуудын дээдэс байх учиртай. Туулын баатар тэдий юм бол халимг монголчуудын сэтгэл зүрхнээс ургасан хайртай дүр болохоор яаж хэлсэн ч жангарын баатрын дүрийг төсөөлөхөд халимгчуудаар үндэс болгох нь зөв санаа юм. Ээлэн овлын жангарыг тэмдэглүүлсэн Жон жилийн ойд жируулан Ээлэн овлын музейг байгуулжээ. Энд ээлэн овлын тухай танилцуулга байхаас гадна тус орон нутгийн халимг монголчуудын эдлэл хэрэгслийг дэлгэн үзүүлсэн байна. Бүх Монгол ухсаатантай нэгэн адил нүүдлэн малжиж байсан халимг монголчууд дээр жууна эхэн болтол чул малжилаараа байсан юм. 1943 онд шивээрд чөлөгдсөний хойно малжих амьдралын олон уламжлалаа гэж ярихсан нь аргагүй л чаг төрийн эрхнээс болжээ. Yanında havuk stayit. Erke bolgla tente Wat ende amsur. Yan amsurar erke amsüzdüm. Yanugar igat amçuzat ünde nosun nosten. Nadı bulan ünde nostalgı. Одоо хуучин жанжаачлан хадгалж байгаа настайчууд халимгийн өнгөрсөн чагууийг нэхэн дурсаж суудаг болжээ. Үнэнхүү одоогчлол ба уламжлалын хооронд зөв сонголт хийх нь үндэстэн болгон соёл болгон тулгарч байгаа асуудал юм. Христосын шашинтай Орос улсад Бурхны шашинтайгаа байна гэдэг үнэндээ соёлынхоо өвөрмөж чанараа хадгалсан явдал болно гэж халимгчууд үжиж байна. Халимгчууд бүгдөө монголчуудтайгаа адилхан шарын шашин шүтгдэг.
17 дугаар зуунд Жунгурт байхдаа ойрдын холбооны хамтын шийдвэрээр бөөгийн шашныг хажгааралж шарын шашныг шүтсэн байна. Сонирхолтой нь Туул Жангард бас Монголын шарын шашны чаг үе ба бүр өртөө Чингисээс өмнөх чаг үеийн Монголын нийгмийн амьдралыг тусгасан болохоор Жангар үүссэн чагийн тухай эрдэмтдийн санал мянган жилээр жүрж байна. Баатардаг туульд нь нэг үндэстний язгуур зориг санаа цогцолдыг хадгалсан ариун ном болох юм а гэж Германы алдартгүйн ухаантан Хегел хэлсэн байдаг. Хадимагчууд олон жилийн туршид Жангар хэмээх туйлыг хүндлэн дээдлж уламжлалсаар эдвэхэ төрсөн байдаг. Жангар хэмээх туйл нь хадимагчуудын хүн ардын зан чанар болоод түүхийг маш хүнзгий нөлөөлж байжээ. Яг тиймийн учир хадимагчууд аливаа дарлал боочдоос айхгүй дайчин зориг санаатыг болж чадсан юм. Чагаан жамын дуулсан ээж гэдэг энэ дууны айм үед нутаг орноо хамгаалсан нэгэн баатрын үлгэрийг харуулжээ. Зүгээр нэгэн ээжийн тухай дуунд яагаад ийм уулга орсон бэ гэвэл Чагаан жамын хэлдэг шиг ээж нутагва охирон бол нэг л юм гэдэг үг хариулт болно. Жангард дуртай халимаг монголчууд Жангарын баатар шиг явдгийг мөрөөддөг. Ялангуяа Чагаан жамын сэтгэлд баатрын шүтлэг байснаас ээжийн тухай энэ дууны сэтгэлгийг гаргаж чадсан юм. Одоогийн нийгэмд монголчуудын язгуур зориг санааг өвлүүлж чадах нэгэн гайхамшигт бурхны ном бол дараа баатарлах тул Жангар байгаа юм. Энэ бол халимагчуудын Жангарыг дээдлэхийн хамгийн их шалтгаан юм аа. Жангард ар бомбын орноо ижлэн суусан Баатар Жангар хаан Арслангийн арга улаан хонгор төрөөтэй олон баатарчуудтайгаа хамт харийн дайснаас эх хорон ар бомбын орноо хамгаалсан үлгэрийг ярьдаг. Жангар нь баатардаг үйл явдлын дурсамж төдий биш. Харин эх хорон элгэн содныхан тухай чин үнэнч хайр байснаас туулын баатарчууд ахарвч атаг ясан асхарвч аяг чулсан гэж явдгийг бичиж байна. Туулын зориг санаа халимгийн түүх ба одоо үед нэвтэрж байхаар барахгүй. Ирээдүйн чаг үеч нөлөөлөх болно. Харин энэ ээж гэдэг дуу бол халимгийн түүх ба зориг санааны тусгал юм.